Бирэн группийн цахиалгаар 7-р хороолт гэр хорооллын дахин төлөвлөлтийн барилга орж ирсэн. Бүгд Найрамд хятад ард усан 90 орчим иргэд цалингаа авах шаардлагыг компанида тавьж, улмаар Бүгд Найрамд хятад ард усан элчин сайдын яам руу очих суул зарлах гэж байсан талаарх мэдээлэл олонний анхаарлыг татаад байгаа. Энэ эдгээр 90 орчим иргэд нь Бирэн компани орон сууцны хороолт ажиллаж байгаа юм байна. Ойролцоогоор 2 сар гараа ажилласан хүмүүс байгаа. Энэ 90 хүний 38 хүн Монгол улсад хөдөлмөр эрхлэх зөвшөөрөлтөө бүхий байгууллагуудаас зөвшөөрөл авсан зориулалттай ангиллын визтэйгээр байна. За үлдсэн 50 орчим хүн Монгол улсад хөдөлмөр эрхлэх зөвшөөрөлгүй нэг удаагийн буюу 30 хоногийн визтэй орж ирсэн ийм хүмүүс байна. За энэ зөвшөөрөл эрхлэх хөдөлмөр эрхлэх зөвшөөрөлгүй энэ хүмүүсийг одоо манай байгууллага хуулийн дагуу албатан гаргана. Албатан гаргахаар хүмүүсийг төр сатуулад байцгийн хуулийн дагуу энэ хүмүүс торгуулийн арга хэмжээ өргөж байгуулагч аж ахуй нэгж хөв хүн иргэнд бас холбогдох захирааны арга хэмжээ авах ёстой байгаа. Одоо энэ процесс явагдаж байна. Зүгээр яг өнөөдөр бидэнд байгаа мэдээлэл энэ хүмүүс нь ямар ч үсэн гэрээгээр орж ирсэн юм байна. Тэр компани байдаг юм байна. Авчирсан зуучилсан хүмүүс нь бас байна. Одоо яг өнөөдрөөс эхлээд ингээд ирж уулзаад холбогдох юмнуудын арга хэмжээндээ авах гэж байна. Тус газрын албадан гарах хэлцээний даргаын өгсөн мэдээллээр эдгээр иргэдийг хууль ёсоор манай улсад ажиллаж амжирахыг хүссэн. Өөрөөр хэлбэл оруулж ирсэн иргэн аж ахуй нэгжийг олж тогтоон хариуцлага хүлээх юм байна. 50 хэдэн хүн авчирсан хууль ёсоор ажиллаулж тэ. Тэр энэний эзэн одоо өргөж хүн хэн байна вэ гэдэг манай хотод тогтоох гэж. Мадуу нэг цагаат ч юм уу эсвэл нэг монгол хүн ч юм уу бай. Энэ хүнийг тогтоосны дараа энэ хүнийг хэрвээ аж ахуй нэгж бол аж ахуй нэгж төр өргөдөл оюу торгуулийн арга хэмжээ захааны харилцааны тухай хуулиар аваад дахиад энэ компанидэр бид нар манай байгууллагаас үйлчлэгийг үзүүлэхгүй гэдэг тусгай тэмдэглэл тавьд. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та өмнө ийм хэмжээний зөрчил гаргаж ижээ. Одоо бид танд танай компанид үйлчлэгийг үзүүлэхгүй. Магадгүй хөрөнгө оруулагчийн виз сунгах, эсвэл одоо нэг хөрөнгө оруулагч зүрдэг ч юм уу, эсвэл магадгүй дахиад ондоо ажилтнаа авч ажиллах гэдэг. Одоогоор саатуулгадад байгаа иргэдийн хизээ албадан гаргах мөн цалин мөнгө нь олгох хэсэг хууль зөрчсөн этгээдүүдэд хэрхэн хариуцлага хүлээлгэх нь шийдвэрлэгдэв байна.